2 болж байна. За, өдрийн мэнд. Хайр хүүгийнхээ хийсэн тоглоомыг одоо та нарт танилцуулъя. Миа бас бичлэгэнд орох гээд. За, ингээд гулсууртай, савлууртай ийм том тоглоом бүтээжээ миний хүү. Тэр доор нь байгаа юм нь нөгөө хиймэл зүйлгүүд байдаг шүү дээ. Тэр юм шиг байгаа юм. За, ингээд хараад байгаарай, хичнээн ч цонхтой, хэдэн ч давхрын тийм. Миний хүү чинь өөрөө ингэж тоглох дуртай. За, энэ бол хөлөг онгоц байна. Space нөгөө автобус нь. За, тэгээд нэг ийм хийсэн байсан. Оо, энэ станаар. Энэ хөлөг онгоц нь. А өнөөдөр өглөө босоод ирсэн чинь нэг ийм хийсэн байна. Уг нь бол шалны нөгөө зөөлөвч байхгүй юу? Шинээр хэдийг аваад тавьсан байсан чинь манай хүн өглөө босоод энэгээр нэг юм бокс юу чинь те хийгээд, гэхдээ дутуу орхисон юм шиг байгаа юм аа. Аа, тэгэхээр хашир гадаа гарчихсан байна. Мия, холдоорой. Мия, холдоорой. Өс бичлэг хийлгэхгүй байж байгаа. За, ингээ буцаагаад байранд нь яг байсан гар нь тавьчихъя. За, нэг иймэрхүү өдрүүд өнгөрлөө. Аа, энэ харин бол слайм, гэхдээ заавал ингэж тавина гэсэн. Ингээд дараагийнх нь лабаар уулзъя. Баяртай.